төсөл хэлцгийг бол дэмжиж байгаамаа. Одоо маш чухал асуудал хөндсөн ийм тогтоолын төсөл гэж үзэж байна. А монголчууд малын удмын сандаа их анхаардаг. Одоо мөртлөө хүнийхэн удмын сан мөн одоо хүн ам зүйн бодлогоо орхитуулсан гэж ийм шүүмжлэл гардаг. Тэгэхээр энэтэй ч гэсэн би санал нэг байгаа юм. Тэгэхээр энэ тал дээр бол анхаарах цагнд болсон. Энэ цаг үед бас чухал төсөл оруулж ирж байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын энэ эрхлэх асуудалд хүн амын хөгжлийн бодлого төлөвтийн асуудал хамаардаг. А мөн гэр бол одоо хүүхэд залуучуудын асуудал хамаардаг. Тэгээ энэ хоёр бол энэ хоёр асуудал салшгүй холбоотой. А гэвч яам маань одоо нийгмийн даатгал, нийгмийн халамж, а хөдөлмөрийн асуудал гэд том том юм одоо тулгамдж байгаа асуудлаа хариуцдаг тул энэ хүн ам зүйн бодлого, а гэр бүлийн асуудал тэргүүлэх чиглэлийн асуудал болгож чадахгүй байгаамаа. Тэгэхээр тогтоолын төслөөс тодруулж асуух зүйл байна. А төслийн 1-3 хүн ам зүйн асуудал эрхлэх төрийн бүтцийг бий болгох шийдвэрийг 2021 онд багтаан гаргаж хэрэгжүүлнэ гэсэн байна. Тэгэхээр хүн ам зүй асуудал эрхлэх бие даасан бүтцтэй байхыг бол дэмжиж байна. А дээр хэлсэнчлээ энэ гэр бүл хүүхэд залуучуудын асуудал хүн ам зүйн бодлоготой салшгүй холбоотой бол энэ бүтцэд оруулж өгөх нь зүйтэй. А ийм бүтцтэй болох юм бол одоо тогтоолын төслийн бусад заалтууд ч гэсэн хэрэгжээд явах боломжтой. Тэгэхээр энэ төрлийн бүтцийг ямар статустай байвал зохимжтой гэж энэ тогтоолын төслийн санаачлагчид үзэж байна вэ? Яамны статустай юу? Агентлогийн статустай юу? Энд дээр нэг тайлбар өгөөч. Баярлалаа. За тэмүүлэн гүшүүн хариуллаа. Төсөл санаачлагч. За сарангчим гүшүүд бас баярлалаа. Тэгэхээр бидний хувьд энэ удмын сангаа хамгаалахын цусойрлтоос сэргийлэх. За нөгөө талдаа бид энэ асуудыг бас зөв залснаар ер нь Монгол хүнээ хөгжүүлэх гэдэг юм өндөр чадах бүхий одоо иргэнтэй болох боломж олгох бол бидэнд бүрднэ гэж бол харж байгаа. Дэлхийн нийтээр ер нь одоо бас энэ асуудалд онцгой анхаарал хандуулдаг. Уламжлалт одоо бас соёл заншил болоод тухайн төр одоо бодлого шийдлийнхаа хүрээнд бол энэ асуултуудыг зохицуулж бол ирсэн. За тэгэхээр бидний хувьд бол яг уламжлалт бас одоо маш олон одоо заншил болоод угийн бичиг хөтлөх, овог нэштэй байх асуултууд бол олон жилийн одоо түүхэн түүхтэйгээр бол явж ирсэн. За гэвч сүүлийн одоо 20-30 жилийн хугацаанд бол энэ бодлого бол тодорхой хэмжээнд алдагдсан. За Монгол хүн бол овог нэштэй байх гэдэг юм уу ургийн бичиг хөтлөх асуудал бол 1924 онд энэ асуудал байхгүй болсон. За эндээс хойш бол тодорхой энэ одоо социализмын цаг үеийн хугацаанд бол энэ иргэдийн дотоод шилж төлгөөний тэтгэх бодлогыг бол төр засаг асуудал хийдэг байсан нь сүүлийн 20 жилийн хугацаанд байхгүй болсон байна. Тэгэхээр ерөөсөө цус ойлт болоод удмын санг хамгаалах гурван том гол хэрэглүүр болсон угийн бичиг хөтлөх, за дээрээс нь овог нэшлийг зөв хэрэглэх, за мөн дотоод шилж хөдөлгөөний тэтгэх бодлого бол ерөнхийдөө үндсэндээ 20 жилийн хугацаанд байхгүй болсон байна. За тэгэхээр бидний хувьд энэ асуудлыг бол ерөнхийдөө одоо тунхаг төдий байлгахгүй үднээс ерөөсөө үндсэн энэ асуудал хариуцсан бүтцийг бол зайлшгүй байлгах шаардлагатай гэж харж байгаа. За энийг энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн иргэд байгуулах гэсэн саналтай байгаа. Тэгэхээр хүн ам удмын сангийн аюулгүй байдлыг үндэсний төв гэж байгуулъя. За хуучин бол хүн судлалын хүрээлэн гэж бол байдаг байсан. Энийг буцаан сэргэж бол хийя. За мэрэгжлийн байгууллага судлаачд байна. За 5 хүний одоо ихний ээжинд бол шинжээчтэйгээр баяа. Тэгээд төр засгийн зүгээс энэ шийдвэрийг гаргаад дараа оны төсөвтөө тусгаад ингээд бол бийжүүлэх шаардлага бол байна гэж харж байгаа. Тэгэхээр ер нь бол одоо бол энэ үндэсний аюулгүй байдал бол засгийн газрын асуудлыг анхааралтай авах бол цаг нь бол болсон байна. За өнөөдрийн хувь засгийн газрын төвшөнд аваад үзэхээр соёлын яамд бол энэ соёл болоод соён гэгэрлэг асуудал нь бол хамаардаг. Гэхдээ зөвхөн угийн бичгтэй холбоотой асуудал нь. За хөдөлмөр нийгэм хамгааллын яам дээр бол зөвхөн хүн амын хөгжлийн бодлого төлөвтийн асуудал бол За улсын хурлын гишүүн Балжин Амэ баяр сайхан асуулт сунаа.